арим дөрөгийн өдөр хэмээн үзвчтэй хэлбэр агуулга зочны ярилцлагын цаг эхэлж байна. За бид өнөөдрийн дугаарт Улаанбаатар хот метрото болох тухайн асуудлаар ярилцна. За энэ сэдвээр ярилцсаар нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч асан ганху гүрээд байгаа юм а. Урлаг хүлээсэнд баярлахаа хэв хаа. За урсанд баярлаа. Метро гэдэг сэдв бол таны хувьд хуучин сэдв гэж ойлгож байгаа шүү дээ. Тийм. Гэрн бол ганцхан миний хувьд хуучин байх. Бусдын хувьд айгүй шинэ сэдв болчихсон. Аа оны өмнө бол засгийн газраас метроны барилга байгууламж барих төгтөлийн төслийг баталсан. Нийслэлийн иргэд бид бол одоо үе үе хотын дарга нарын метро барина гэдэг өгэнд баг баярлан гомдоод үйтгэхэд ер нь хилсдэхгүй байх гэж боддоч ин. Та яг энэ чиглэлээр олон улсад ер нь туршлах судалж ирсэн хүний хувьд Монголын одоо тийм ялангуяа нийслэлийн дэд бүтц ер нь метротой байхад хэр тохиромжтой гэж бодож юм. Тэ яг гоо би нөгөө яг айлгыч юм тийм ээ. Тэгээд хитон дүлэг дэ өнөөдөр санд нэг Улаанбаатар хоттой сайдах иргэнэ төлөглөгдөж авлаа. Metropolitan status татвал метро барих цаг нь болжээ гэдэг. 43 2003 4 он байхад өнөөдөр цаанд бичсэн тэ тухайн үедээ бол тэр болж байгаа одоо инедм шоглоом те за одоо энэ ярэчтэй мэрэчтэй гэдэг одоо зөгнөл сэдэн бидэвч юм шиг те тэгж хүлээж авчихсан тэгээд 12 онд би өөрөө төлөвлөвч уусан ярууны метрог хамгийн анх ер нь сөхөж ярьсан бол 12 оны өмнө хотын дарга байсан мөнхөөр дарга ер нь улаанбаатар хотос метро байхгүй болохгүй нэ гэдэг энэ сэдвгөндөө тэгээд солонгос уттай хамтраад чид уурчилсан жижиг хэн тэг зүүмээ зүүртэл хийлгэж ирсэн самж юм. А яг метрог бодит тоогоор одоо ажил болгоод энийг гөрөнд барихын зүйтэйгээд шинжилгээ ухаанч байдлаар хандаад Улаанбаатар хотод судалгаа хийгдсэн он жилүүд бол 12 оноос яг миний одоо төлөөлөгч байх жилүүд баトゥул дараа үйл гэсүг. Тэгээд энэ бол нэлээд бүр том судалгаа юмсан. А Трейк одоо хардаж хийсэн байгуулгын болохоор олуулсэн ажилхааны байгууллага ЖАЙКА. А ЖАЙКА л ер нь бол 7 улсад яг энэ төрлийн тэр дундаа энэ дэд бүтцийн одоо энэ төслүүдэрэг маш их хэмжэлтэй ажилтдаг төслөлтэй юмдаг байгуулга ганц Монгол төш. Тэгээд миний мэдхийн яг 13 онд энэ ажлын хэсэгт нь би бас одоо хэдийгээр би өөр намын одоо төлөөлөл байсан ч гэсэн Баттул одоо дарга одоо би Баттулыг бол ахаа гэж байгаа юм шүү дээ 40 м т 2 багаас одоо найз нөхч болцсон учраас тэр ч үүднээсээ аа тэр дундаа байрнго метро Улаанбаатар хотод зай шүү шаардлагатай гэж ярьдаг бичдэг байсан хүний үед бол намайг тэр ажлын хэсэгт оруулсан баг. Тونس би бол тий Т би ч одоо Иргэний зөв номын төлөөлөл аа тэр чин нацс намын тий тэгэхээр төр төр барьж байгаа нь бол арцс нам аа би бол одоо нэг чөнтөс хүчний хүн байга ш үгүй. Тэгэхээр сүргийн хүнийг тэр ажлын хэсэгт ингэдэл оруулсан надад их сайхан санагдсан. Яг тэгэхээр ер нь бол яг Улаанбаатар хот аа одоо манайх нөгөө маш том газар нутагтай автокон хамтай метро цэтро хэрэггүй гэдэг хам мэдээж альтернатив ярианууд бол зөндөө бие одооч тэрний яригдаж шах шиг байна харамсалтай нь Улаанбаатар хот маань өөрөө яг дөрөн уул дотор тэлэх болцоо том баг дээрээс нь эн чин хот төлөлт гэдэг юм анх одоо яг нэг нэгжлэгийн талаас 60 д тон лаг нэг хот төлөлт явагдаад ерөнхийдөө 540 мянган хүн ам хамтаа байхаар ийм социалист нийгмийн хотор төсөлөгдсөн юм уу ч швэ төрөлөгдсөн од тийм. Тэгээ бид нар чинь 100 онд удаа арчлах тийм тэр дундаа чөлөө захилийн нийгэмд шилжээд за тэгээд үндсэн хуулиараа нөгөө тэр чинээ нөгөө одоо хин хаан амдираха өөрөө шийдтдик одоо нийгэм цонгддог нийгэм бий боллоо швэ. Өмнө нь бол одоо яг хуу таанар мэдэхгүй байхад бидний үед ч одоо хөдөө явах гэж одоо замын хууц гэдэг юм авж хөдөө явдаг байлаа швэ. Хөдөө явж чаддг туу тийм л одоо хитэйгэр бид нар том газар нутгад таа нэ тэрэгэд ярддаг байсан ч гэсэн хөдөө явж чадд А тэгээд нэгт одоо хөдөөнөөс хотод ирээд сууршигтал бүр одоо мөрөөдөж ч алахгүй тийм л одоо нийгэм байсан. Тэр үднээсээ төлөвлөлтөнд л тэгэж явсан. А төлөвлөлт яагаад тэгэж явсан гэхээр бид нар socialism байгуулна, communism байгуулна. Хизээч бид нар одоо тухай үед бол дарууны гэж ярила ч тээ одоо капиталист нийгэм бол үзэр сурталтын одоо гуудтай үед хизээч тэр нийгэмлүүд бид нар шилжин орохгүй гэдэг энэ төсөөллөөр л одоо төсөөлөгдсөн. Тэгээд төлөвлөгдсөн ийм л хотхохгүй юу? Тэгээд 90 оноос хойш отойдыг хөдөлгөөмс одоогийн байдлаар Улаанбаатар хот мэн 700 м амт олчлоо. 700 м амт олчлоо. Тэгээд харамсалтай нь одоо энэ даацад хэлэхгүй штэ. Тэг ихэрт ийм хотод ямар шийдлүүд байдаг гэхээр эн чин зүгээр нэг би ингээ нэг айлаал хараал судлаад л одоо би ч өөр энэ төр дөлний мэдлэг дийч юм биш штэ. Тэгэт байгаа юм биш. Өөрөө тэрнээ ажлын хэсэгт н ороод эднээтэй ч н хамт нухал нухалцаад тэр одоо уурчилсан тийзүүгийн чин гаргаад тэр судалгааныхны ажилд нь оролцоод гээд үнөхэрийн тийм байна гэдгийг чинь ямар ч тэнгийн үнгээ сонсоод ойлгоод судалгаанхаар харуулдаг ага шүү дээ. Өөр арга байхгүй юм байна. Улаанбаатар хотод бол одоо энэ төгжрилэх шийдэх одоо энэ асуулыг шийдэх нь ганцхан гарц нь бол ерөөсөө нийтийн тээврийг хөгжүүлэх юм байна. Тэр дундаа нэгтгэний нийтийн тээврийн маш олон төрлүүд байгаагийн одоо бид нар LRT гэж ярддаг, BYART нэлгээд ярддаг, трамвай гэж ярддаг одоо төвчэн тээвэр хөдлөл ирлээ шүү дээ бид нар те. Энэ олон тээврүү хамгийн тохиромжтой нь метро юм байна гэдгийг тэр Janken-ийн нөгөө олон улсад хийсэн туршилтын үр дүнгаас л харагдаад байгаа хөхгүй төс бие нэг яриад юм ганхууд доо нэг гэдэг ингээд байгаа юм би үнэхээр биш байхгүй юу тэ ийтэр ингэж яриад байгаа тэ тэр нэг бол логикт манайх чинь дэлхийн 200 гаруй ус байна нэгц үсний байгуулалд бүртгэлтэй 196 ус байна тэрнээс хамгийн хүүтэн нисэлтэд ус бол монгол хгүй юу одоо нөгөө температур зөрөө хамгийн ихтэй гэдэг ус одоо нийсэлт Монгол Улаанбаатарын температур зөрөө зур хамгийн багаар 60 градусын зэрэгт байхгүй. Зундаа нэмэх 30, үлдээ хасах 30 гэдэг 60 градус ийм зөрүүтэй хааж амарч хот байхгүй дэлхийдээр. Одоо нийслэлэр чинь шүү. Би зөвхөн яг гоо Сибири хотод байгаал да. Гэтэл би нийслэл яриад байгаа. Тэгэхээр ийм хотод бүгд одоо тэнд нийтийн тэмүүл ямар нийтийн тэмүүл тохирмжтой юм гэхээр нөгөө LRT боёо lifted одоо нөгөө тэйгүүр явааддаг нийтийн тээвэр цохимжгүй байна. Энд чинь нөгөө дулаан уур шалталдаг гохгүй. Тэнд нь одоо Тайландд бол болж дээ, те. Одоо Банкокд болж дээ, нөгөө эсвэл Маниладад болж дээ, хаанаа болж дээ, те. Ялаар тэр болж дээ. Улаанбаатард бол энэ болохгүй юм байна. Зүгээр яг л өвлийн хуудтанд метрого хүлээхдээ хүртлээ одоо даахаар байна. Тэг тийм учраас энийг газар доор оруулахын зүйтэй гэдэг энэ шийдэл чинь би яриад байгаа юм биш. Джей кейгийнхэн тэр мөржлтууд нь л яриад байгаа юм. Тэг энэ үднэсээ 13 онд энэ төсөл яваад их гоё сонирхолтой нэг юм ярахад яг 13 онд намаг энэ жайкын ин, төсөлтөөр ингэдэ оролцоод эдэртэй таа ингэдэ хамт ингээд яваад намаг чин жайк гэж чинь бүр ингэ судалхаагаар Японд хөтөл явуулаад энтгийн хөтөл би өөрөө явлаа шүү дээ бас одоо батуул даргын даалгавраар ягаад энтэг явсан гэхэр яг жайктай жайкийн төслөөр дөрван улсыг зэрэг эхлүүлчихсэн юм Монголын Улаанбаатар Вьетнамын Ханой энтгийн Нью-Дели гэхдээ энтгийн Нью-Дели бол энэ төсөл бүр эхлэдэг дуусч чатанд орцсон байсан төсөлт метро нь дуусчихсан яг одоо 13 оны юм ярьж байгаа чинь тэгээд нөгөөтх нь Бангладешийн Дака хот за энэ дөрвөн улс ингээд явж байсан энтхэн дууссан байсан дуусж байгаа учраас намайг томилтол өгөөд Батуул дарга энтхэр рүү явуулчихсан тэгээд би энтхэд очиод энтхгийн метроны талаар судалж ийсэн метроны ихэнхэн дандаа газар доогор аа галсагдсан дүүргүүд дээр дандаа газараас дэш яваад зарим нэгэн санаж байгаа би нэвтрүүлэлт хийгээд ингээд гаргаж ийсэн тэгээд одоогийн өндөрлгөс ингээд харсан чинь харамсалтай нөгөө дөрвөн улс маань 4 км метрото болцсон. Аа бид нар яг бах байдгаараа ярьсаар л одоо 10 жилийн үрийг үзэж юм л та. Тэгэхээр метро гэдэг зүйлийг одоо ингээд эргээд харахаар одоо ч ингээд Улаанбаатар болсон ингээд ай юу одоо бас ингэ эрдж эхэллээ шүү дээ. Эрдж эхэлсэн ч гэсэн зүв бах гэж бодож байгаа. Ягаад тэгэхээр Мөнхбаяр даргын уйд бол метро барихын зүйтэй гэдэг зүгээр л захирамж гарч ирсэн. Батул даргын уйд бол бас зөвхөн хотос тогтоолт гарч ирсэн. метро барьхын зүйтэй. А одоо ниймбаатар засг даргаийн уйд бол засгийн газрын одоо энэ тогтоолт батллаа шүү дээ. Энэ бол нөгөө эрийн гол бол хамаагүй өндөр төсөнд давячаад эн чинь улсний нэг одоо нийтийн төвшөнд давячаад тэгээд одоо эн чинь бүр төлгөө өндөр мастер төлгөө өндөр нь гараад одоо хизээ тендер мендер зарлалт малталт нуурт л яригадаад яваад эн чинь ихэд айгуурд таа ингэ өмнө нь хизээч л хэрэгжих байхгүй тийм учраас Ната Пи ягад энийг маш дэмжиж байгаа гэхэр би одоо Нямбатар таа хэрвэл хэрэлт хөдөл хэрэлтэл хоц суйлта тулал явж ирсэн хоёр буруу юм би юуны сайт багт нь хөл зүүн юмны сайт багт нь одоо нэг навчаад навчаг маань нэг ус ялаад тэл одоо тэгэл навч байгаас бол одоо жүчэн навчаг ирж байна ш нь бид хоёр бас хоорондоо муудалцаал тэгэл хаалтгата гара ураал барилдаа барилдаал муудалц та муудалцаал тэгэл би шонглол маш шонглэж явдаг а одоо хэрт петроныс ултэрэнд би бол дэмжиж байгаа гэдэг нь өөртөө чилж байгаа өрдөн чилж байгаа би энийг бол дэмжинэ аа метроны одоо ачур плент талараа би бол одоо чадах мэдгээр өөрөө лог хийдэг нэвтрүүлэг хийдэг үйлчлэл ярддаг үний хувьд бол чатадхараа явуул хүмүүст зөв талаас нь ойлгуулахыг тэгсэн нэмтэл Нямбатрал нада айгу баярлалаа та одоо ганх хост өвшө баярлалаа надаа нэг өвшөнг гэдэг өвшөст баярлж байгаа шүү тэгэхгүй соёлтой гэж басна таамаа гэж хэрчсэна надтай ч ганхуу байв тэгж уцаар ирнэ ганхуухай хэрэг үзэж байгаа гэдэг юм биш тэгээд бич иддэв л гэж тэгэхээр энэнь би бол дэмжиж байгаа аа би оёрдны засгийн газрыг бас яг энэ одоо ингээд засгийн газрын нүгөр юм тоглоолын төсөлөө батлаад ингээд энэ байхын зүйтэйгэ явьж байгаа нь бол одоо таашаастаа санагцж байгаа аха метро одо бариглаа үүнийг дагаад бас эдийн засгийн эргэлт орох боломж бол nilidgu байв ягд ингэж асууж байгаа нь гэхээр метроо тахсан хөвчлөөр одоо хот толтойний төвүүд ашиглалтанд орно үүнд бол ажилын байрууд бас гарч ирнэ ер нь метротой болтноор нийсл хотын иргэдийн амьралд гарах өөрчлөлтийг та юу ч харж байна маш их маш их хүмүүс одоо нэгээ метро гэхээр зөвхөн нийтийн тээвэр А цэгээс Б цэг рүү яг их нэг цаг цагтаа яваад хурдан очихтг нийтийн тээвэр л гэж бододог байх шиг байна А, сай би яг метроны талаар өөрөө Японы Сапоро хотод руу хоёртойгоо явлаар. Яг хатал метроны талаар нэвтрүүлэг хийгээд ирлээ. Одоо уст толчтой дээр гасан. Танахалчсан галсан баг гэж бодчихно. Аа. Буу хөдөлთაаны төвд өөрснөө метротойгоо холбогддоч. Метроны лайнаасаа жоон хол байгаж чигсэн түнеэлээр холбогддоч. Тэр нь тухайн хөдөлთაаны төвдөө хэрэгтэй байгаад. Тэр түнеэл хийж байгаа зардал энэ бот та хөдөлთაаны төвөө өөрсдөө гаргаж. Юу нэг одоо ингээд метроны лайн одоо одоо манай одоо энэ төсөл ягчаа төсөл учнаа аа толгоотос амгалын үртэл хийх гэдэг байгаа шүү дээ 17.6 км 14 буудалтай ийм төсөл хөндж байгаа шүү дээ. Одоо энэ зам дагуу байгаа бүх худалдааны төвд өөрснөө туннелийн системээ одоо мэржлийн хүмүүсийн давац ажиллагааны дагуу ухаад метротой холбогдох хэрэгтэй. Тэгэж ийч тедрийн одоо юу нэмэж дээ шүү дээ ордлого ашиг. Түнний төсөл Яг тэрийг бол Сапорудод бүр хэдэн километр тунэлсэн системийц юм аа. Цаг гурван цамтай. Сапороо бол 2 цаг 300 м минутанттай. Хөөмтэй аа. Аа метро барих барих үед бол Сапороо сая 200 м минутанттай байсан. 72 онд бирсэн шүү. Яг нөгөө олимпын олимпийн өмнө барьж эхэлсэн отохгүй юу? Хүмүүс гоо анхааха манаг чинь цөөхөн амтай хоцч дээ метро шаардлагагүй шүү гэдэг. Маш болом ийм хотууд би. Праг хот жишээлбэл бас талын ийд донд анх метро баригдсан орон жилтэ бас л сая гаруун хүн амтай. Намааг 84 онд Цайхад чиг той хойд улс Цэгслэвак гэж байсан. Оюутн болоод очихоод Праг удачна сая 200 нэг хүн амтай, гурван шугамтай байсан байж шүү. Тэгэхээр хүн ам нь одоо биш. Тэн зорчлтын таонд л байгаа. А тэрийхээ яаж efficiency хийхүү те? Одоо нэг усан до бид нар энэ хоёр толн лайн бариад бүх конглосин системээр холбох юм бол сая 700 мянган хүн амтай Улаанбаатар хот машинер явах шаардлагагүй болчих сайд 700-аар бүгд л газар доорол явна. Машин ямар ч шаардлахгүй болчихно. Ер нь л хаа дэлхийн нийтлэг ийм тренд эх байна. Тэрийг одоо одоогийн хотын дарга Нямбатар шигсэн одоо бодох хэвээр юм байна. Ямар төрлийн гурван хот байдаг вэ гэхээр нэг бол автомашин давмаас хот. Тэгвэл тэд нэг хот өөрө бодлого тодорхойлох гэсэн чинь автомашин давмаас хот. Нэг бол нийтэн твэр давмаас хот. А нэг бол микст. Тэ одоо энэ хоёрын комбайн хожим хот тэ. За автомашин давмасан хотууд гэхэр Америк ярьж байна те одоо Лос Анжелестэй гэх юм уу Сан Франциско нөгөө том талбайтай те одоо тэгээд Америк автозамтай тэгээд бүгд нөгөө тараад байрлуулгаадсан те тэрийг нийтийн твэрээр холбоход айгүй хүндрэлтэйч байдх юм те ийм хотуудыг нэрлэж болж гин тэр бол автомашин давмаасо Улаанбаатарт автомашин давмасан хот болноо гэдэг policy боёо бодлогоо тэгээд тодорхойлч юм бол төгөл өстов одоо байга бүх мөнгөө Зам харуунтай өгш нь өөрөө гүүрний байр өөрөө өөрөө тийм гүүр доогор замудаа байр итэ өөр ямар цаад гүүр дээр машинод нь явдаг бай. Харамсалтай нь яг Улаанбаатар хот яг Америкийн төр хотууд шиг тийм хот биш байхгүй юу? Стандарт. Тэ одоо энэ чинь нэг Америкийн хот доо downtown гэдэг нь их дээд өндөр. Тэгэл тархцсан мэтэрч штэ. Бүгдээрээ нэг гоё хааусуудтай амьдрал. Тэгэл чинь нэг машиноор яг ус өр арахгүй тийм байх штэ. Тийм ч үс тэгж явж байгаа. А нийтийн тэрүүр тамаасан хотууд бол байна. Хамгийн наадсх жишээ одоо Токио те саб дөрвөгтдөг нийлээд одоо ёкохама энтер орно шүү дээ. Коммерч данга нь одоо бидээс хот гэдэг боловч токийн саб дөрвөг бол авчих хоогүй. Ингээд 32 цай төрөв. 32 цай хүн амдиржид токийд одоо. Тэгэд тэр бол нийтийн төвөрд амь асолт. Нэг юусан до 32 цай хүний 94% нь нийтийн төвөрд царчиж байна. Үлдсэн 6% нь маш хас. Мм. Тас түнэлийн тэр тэр Улаанбаатрад ямар байх стыг гэдэг тодорхойлцохтой таахгүй бид тэр бодгын төсөл. Одоо одоо бид тодорхойлчлаа гэж ойлгож байгаа. Яг тэр метроны төсөл явж байгаа юм чинь Улаанбаатрад тул нийтэн тээрд амгаасан хот байх сты юм байна гэдэг тодорхойлчих чинь би бододгош та. А гээд те маш зүг тодорхойлсон багахгүй юу? Бид тэр энэ дөрүн үеийн ха дунд яаж зам бариад бариад энэ ч яг автомашин давсан хот болохгүй болчихдог байхгүй юу? Тийм болцоо байхгүй гэдэг. Одоо тэгээ дэрэс нь нөгөө тэн авиглалаар өгсөн газар моцор гэдэгнийг тэр ярих юм бол одоо бид нар зам аргуугад хэлэх бололцоогүй болчиход шүү дээ. Тийм ч ус бид нар яалчгүй ганцхан гарсан байгаа л одоо нийтийн тээвэр давмаасан л ут бай. Тэрийг л одоо гоё хэтэл хөгжүүлээ. метрогоо байрья. Одоо юу гэдэг тийм тэрнтег холсон коннекшнуудаа хий автуусуудаа зүв зөвхөн байгуултанд оруулаа. Хүм гэрээсээ гараад жоохон алхах л метроны буудал руу орчдог бай. Өвлөн даарахгүйгаар сайхан ингээд сургууль соёлтой явждаг бай, метрогоор явддаг байж гэдэг юм уу. Зарим чиглэлд тарамбай ба бас үгүй. Гү а толгоотос таван шаруудт би одоо ихтэй Нямбатартай уулзаг байгаа а Эрдэнэтэл ч уулзаг байгаа би ер нь уулзъий гэж бодож байгаа дэлгэр сайхан тач уулзъий гэж бодож байгаа бүгдэрний би тань Тэгэхэр ганцхан метроны шугам биш ээ эн чин нөгөө цогц бий чиж functional functional нь явнаа Тийм учраас одоо толгоотос таван шаруудт хийчээд дээрэс нь нисхэс Ярамгийнхаа одоо Ярамгийн гой зам тавьчихсан шүү дээ Баттуулгийн үйд тавьлаа шүү замын чинь гол хоронос нэгэн том цаа яваг уз яг тэр зайда хөтлөө тамга явуул тэр тамга чинь явсараагаа одоо энэ төвцөгтэй холбогддог байа а төвцөгтэй одоо нааша энэ гол даваад орж ирэх юмтайг өөр мөрөө зай байхгүй энэ ч нэ ирэх мэрэг зай байхгүй юм чин тамга чинь юунд дэр ирэгэе а тэмээтэй хөшөндөр ирэгчээ тэнд бол өөр хэн зай байга эргээл булцад нэцрүү яваг ингээл тойрогор тэгээд тэмээтэй хөшөөгөө харин сувгатрин талбаа талбаага нөгөө нь юу юу 400 мэт төгөхгүй түнелэр холбч. ингэж чиж энэ ч цогц болноо гэдэг л одоо хийе гэж бодоод байгаа. Юуны хайх энэ ч нэг зөвхөн ганцхан лайн бариад бүх юм шийдчих бас биш. энэ лайныг бариад дээрээс нь төр хувийн хвшлиний төмслэх хүрээнд бүх буудлуудаа одоо энэ том компаниудад өгөөд одоо том компаниудыг газар дээр биш газар доор байшингаа бариа. тэр үйлчлэгэний газарудаа бариа өгч одоо ч зоригтой байхс тайагхгүй одоо юу гэдэг хамгийн том компанидны MSS-ийн төв судалгааны талбайга өгчий те одоо тэр доогуур нь тэр дэлгүтсэй барь эндээс одоо ч гэсэн тэмээний өшөө хүртэл та нар юу тавь түнеэл тавь те одоо баруун 400 м баруун замын одоо мак та өгч 400 замын юунд дэ өгдөг юм одоо те одоо таван богтоо гэдэг та нар доогуур нь түнеэлүүдтэй барь тэр дэлгүрүүдтэйгээ холб ямар ч хүн гараад ирэхэд шууд гэрэсээ гараад доошоо ороод ингээд түнеэлэл системээр яваад ямар ч машин барьхааргүй тийм болго гэдэг одоо ийм л зөрөгтэй шийдлүүдийг л хийх гэж таахгүй ингич iets инчин явна түнэлийн систем бол Улаанбаатар хотод тохиромжтой гэж та хэлж дээ ер нь бол одоо Улаанбаатар хотод барилга байгууламж баригдах одоо зай талбай болол асуудал үүсгэдэг юм аа тийм учраас ер нь газар дээр гэж зөвхөн харж ахаар газар доор хөгжлийг хөдөл байна гэж нэг үгээр хэлж шүү дээ ингийн боломж ер нь цаг хугацааны хувьд жоохон зарцуулах ба түүнээс яг ирээдүгэ харахад бол Улаанбаатар хөгж Улаанбаатар хотын ер нь хөгжилт одоо оруулах хамгийн томоохон хөрөнгө оруулалт болох гэж үзэж болохоор байна А Улаанбаатар одоо энэ чинь нэг Жакиг 63-р онд чинь хамгийн төрөгч үед гэхээр хөрсний судалгаа хийдэм билээ шүү дээ. Хөрсний судалгаагаар юу гарсан гэхээр Улаанбаатар хот толцоо метро барихд ямагч одоо энэ түнээл мүнээл ухахд те энэ чинь отойн техник технологийн дэвшлэгдэгч бүр 70 дааг ухад тест те одоо энэ ламанчин хооломолог ич н одоо 70 дааг тавилаа шүү дээ тийм үү. Тэдний Улаанбаатарын нэг хөрсн дундуур нэг тэр TBM гэдэг машин багана. Tunnel boring machine гэдэг. Тэр машин ухаад явхад бол ямар ч асуудалгүй өрстдөө юм байна. Нэгт яг го хөрсний ус жоохон байгаа юм байна. Тэрийг бол шидчих болно гэж байгаа юм байхгүй юу? Асуудалгүй. Дээрэснээ альва нэг нь том хотуд бүгдэрэг нөгөө газар доорхоо гэж хот гэж мэддэг штеп. Түнийлийн одоо нөгөө дулааны хэшгүүм мандахч бүгдэрэг өглөөд. Ямар ч зүгээр газар доор хот байхгүй. Тэгэхээр бүх манай энэ дэд бүтцийн шугам учраас үсрэл 5 метрийн доор. Нэгсэнтэй метрол бид нар бол ерөөсөө 15-20 метрийн доор Пура тоног отов Москвагийн Скул Ленинградын метро ч бүр 90 метрийн дор мор өгдөн чи гэдэг чи аах вэ? Аан хийгдчихтэй нөгөө дайны зориултаар бас хийгдсэн тохолт байгаа нөгөө бөмбөгдөлтөд явуулдсан бол нууг нууг аюулгүй болно нуугт болоо айгүй гүн ийсэн багхгүй юу Улаанбаатар тэгш хааллахгүй байна аа ягаад гэхээр дэд бүц чинь өөрөөс 5 6 мтрийн доор байгаа ч бас 15 20 метрийн доор бүх цүлжээгээ ийхэд бол ямар ч асуулахгүй байна гэдэг тийм судалгаа ч чинь гараад ийсэн багхгүй юу Тэгэхээр бол хотод зөвхөн энэ хүн дэгед хэлэхэд Аазат бол одоо яг Улаанбаатар ганцхан үлдлээ шүү. Яг метроог. Бос нь бол бүгд метротой холцлоо. Амгийн эсвэл АКА хүртэл. Хотол, супер метротой орсон. Би одоо бүр хөхөт явь гэж бодод байгаа. Хөхөт явь гэж бодож байгаа. Надаа юун тарагдсан гэхээр тэр метроныхнээ нэг дизайн энэ гэдэг юм. Яг нэг айгүй Монгол дизайн даахгүй юу? Монгол дизайнер бод тэг ид дотрын хоор дараагийн зогсоолт тергээд ингээд аман хойс ангатад байгаа хгүй тийм чиг нэг Улаанбаатар метро удадсан чимшиг тийм Монголд нэг тийм тэр би уч үзээд нэвтрүүлэг хий гэж болгох хот хот яваа хот метрохоор бүр нэг дансан нэвтрүүлэг хийгээд яг юм Матэл одоо Улаанбаатар байж болох нэгийг бас харуулж бодсоо. Аха. Нэг үе ботход одоо иргэдийн оролцоо гэдэг зүйлийг хэт төвтэй болж ийм тийм. За, бодлого гаргах, одоо шийдвэр гаргах төвчны асуудал бол иргэн надад хамаагүй гэдэг үндсэг барьдаг байсан цаг үе бол альт орцорсон байна. Иргэд бол одоо иргэдийн оролцоо гэдэг зүйлийг гарцсаараа дамжуулаад юм шиг авж ийна. За, нөгөө төгөр бас татвар төллөгч одоо бидний зарцуулалт татвар одоо юунд одоо ашиглагдаад байгаа юм бага юм бэ гэдгийг бас хинжээ энэ бол лавштай сайхан болж юм гэж бодож гин. За тэр ер нь энэ метро барих асуудал дээр иргэдийн саналыг ер нь хэрэгс сонсч гин та. Хөө иргэдийн оролцоо байлгүй яах вэ? Иргэдээс яг мэдээж хэвээр төрцгийн үед бол иргэдээсээ асуух ч юм байна. Одоо бүр яг бүр специфик ярих юм бол инсститут бол асуух зүйлүүд байдаг, асуухгүй хийх зүйлүүд бас байдаг л да. Асуугаад байвал заримдаа ажиллах ёстой юм асуултууд биш тэгээд зоригтой шийдвүүд дэ гараад явах хэрэгтэй. Иргэд нь бол хандах нь зүү хэрэгтэй тийм ээ. Аกти яг нь метроны нөгөө ач тусыг бол одоо бид нар иргэдийн өөрөө бол ойлгож байгаа хэрэг чуд чинь. Би яг сошиал танд идэвхтэй байдаг хүний хувьд л ингээд арахаар бол дийлэнх нь димжиж явах шиг байна. А мэдээж эсргүүцэж байгаа яг эсргүүцэхээс илүү одоо санаа зовж байгаа юм уу да тийм одоо ингээд ай юу том төсөл байна а маш өртөн өртөн өндөртэй. Тэгэ энэ ньга бид нар ингээд дахиад өөр нэмэгдэх юм уу энэ үрээ чинь одоо төлч дараа дийлх юм уу ч гэдэг юм уу те юм хүмүүс дэ санаа зовж байгаа хүмүүс байх шиг байна а зүгээр зохион байгуулалтаагаар одоо юу гэдэг юм те одоо нэмбатарч гэсэн өөрөө хэлж өгдөө шүү дээ те энэ газрын галрын амьтдаа чи нэлийн тэмцээд ихээсэн шүү дээ те тэдний зохион байгуулалтаар барьж байгаа дайрлууд барилтууд байгаал юм шиг байна тэр ер нь ямар салбарын хүнд ашигтай вэ метро байхгүй те метро байхгүй байх нь уу котой хамгийн наачихын бензин борлуулж байгаа хүмүүс л ашигтай ч те машин авлахаа болчих юм бол бензин зарцуухгүй болчих юм шүү дээ те Тэгэхээр тэгж бодох байха. Одоо манай ялангуяа энэ бензин тос оруулж байгаа компанид очоод Монголын хамгийн том том компаниуд байгаа. Мэдээж бүгд эрэм зөвлөд бол одоо хөджил твшл тэ техник технологи, инновацинт төлөө явдаг хүмүүс байдаг гэж би өвдө хардсан. Тэг улаанбаатар одоо үнөхөр энэ төвжрэл төр дундаа стресс Тэг чи нөгөө ганц төвчлэл биш бол ч удаан л та энэ ч бо яг хөгжлөлийн төвчлэл болч чаддаг байхгүй. Эрүүл мэндийн төвчлэл болч чаддаг байхгүй. Энд чин стресс гэдэг чинь яугддаг тийм. Тэг идээ цаашаа ингээ давмаалаад ярих юм бол өвчнөл юмны стресс болох гэдэг юм л та. Тэг энэ болгоныг арилгахыг бол одоо ганц шийдлэн термо гэдгийг л одоо ганц бий биш. Айдал хүмүүс хэл чин тэ дунда мэржлийн хүмүүсээ тооцоолоод гараад ирсэн байх. Тэгээд өртөг зарлага бол нөх юм байна. Зорчлтын одоо зөвхөн нөгөө плейдер л нэг монголдаг гэд манайханд нэг буруу ойлголт бачихсан өөр инктроны төсөлч нь өөрийнхөө өртгийг нөхөх маш олон их үсрүүд давхар байждаг те төрөө сэрклам зар сурчлага одоо юу вэ интернет одоо янз янзын зэмнэс одоо мөнгө олдог учраас тэнийх нь ерөөсө 33% нь л нийт нь одоо таталбарын мөнгө байдгийн бэнт лээ биш олон жил султсан хүнд бол тийм учраас энэ өртгөөл нөхөн тэрэнд бол айхрэггүй а бурдаж жилийн заасан баг штэ энэ төсөл 9 жилийн дараа өртгөө нөхөх юм байна гэдэг бол жийг хэлсэн бага тэрэсний энэ төсөлч нь өөрөө замаанахын тэрийг бол мэдтгүү мэдтгүү би сайн мэддэггүй байна. Аа Япон улсын газрын айгу нэг одоо хөнгөлтөө юм зээлэр тэр зээлийг авах боломж боломжтой юм томчлууд энийг авахгүй. Тэгэд зарим нэгэн улсад тэр зээл теглэгдсэн тохиолдол байдаг байхгүй. Одоо тэр бүм 500 сая гэж ярьж байна шүү дээ. Тухайчсан тэр бүм 500 сая бийсэн. Одоо 63 оны юм ярьж байна шүү дээ. Одоо чсэн тэр бүм 500 валютны одоо долларын орвол дүн өсөхгүй байна. Харамсалтай ургийн ханшид сулрсан учраас одоо ингээд харахаар хитэн их найдууд болчиход байгаа байхгүй юу. Долларт нь бол анш нь бол хэвээрээ. Тэгээд ухаанчд чинь баг нийт төслийн 70% нь JICA-гийн 30 жилийн Японы схинг газрын нэг өнгөлттэй ийм зөэлд тамрагдтыг гэдэг ийм 41 30 жил шүү. Тэгээд жилийнх нь хүүнд за бие хутлаа ярих хөөд ээ. Ари 0.11 гээг байга. Баг хүүгт баг хүүсахгүй ийм зэл үгүй байхгүй юу? Яин ч 30 жилд хувааж төлөхөөр тий. Одоо төрч эхний 10 жил багы төлөвчгүй байлаа. Одоо тийм зөвхөн хөвгөө төлөвчлөө. Бүр нэг хөнгөлттэй. Тэгээд дараа нь зөвхөн бас хутай юм ярьчихгүй байх шиг бодчих зүгээр зарим нэгэн газар нэг төслүүд тэлэгдсэн тохиолдол байдаг. Одоо нөгөө зэл ахгүй гар тий. Тийм л одоо юм явагдаж байгаа юм л таа. Ог нь л Тэг харамсалтай юм зогссон. Метроны шав тавьж нээлттэй ажиллагаа хийгдэжсэн. Энэ төсөл хэрэгжээд ажил болсон бол одоо нийслэлийн иргэд бид бол метрог хэрглээ болохчихсан байх ойлаа тийм ээ. Ер нь энэ төсөл хэрэгжихгүй удаа тсэн шалтгаан нь юу юм бэ? Санхүүжилттэй асуудалтай холбоотой юу? Эсвэл одоо бодлогын түвшинд бас эргөрөхчтийн оролцоо бас нөлөөсмө лөө? Зүгээр л ганцхан л шалтгаан баг. Зүгээр л улс төр. Хиний захи үйд нь юу баригдчих вэ? Хэн хийгээд дэр бүнтэн өсчихөй гэдэг нэг тийм хогийн бодолтэй. Одоо тэгэл зэрэг зүгээр дараагийн засаг дарга хим болсын тэгээл тоцооллоо. Тэгээл ягаад тэрийг өргөжлүүллэх үе. Тэр их тэр хүмүүсээс л асуух хэвчээ. Хин төсөлчин бүр яваа, тээцүүн хийгдэхдээ дурссан тээцүүн гараад шаваад очих нь нийлсэн чинь бүр хоёр газар шав тавьсан шүү. Толгойо тэт нэг хөлтэн. 5 шарт тий, шава тавиад ингээд явх сты төсөл маань харамсалтай таа тэгэл дараагийн цэнг газар дараагийн одоо засаг дарга гэх юм уу те? гаршилдаг цоос ус. Тэгээ яг дүржлүүлэх үг гэдэг надаас биш дараа нь хэн засаг засаг даргалсан юм бэ? Тэр үнэжлээс асуухстой баг гэж үзэж байна. Ахаа, метротой одоо томоохон хотод дотроос бол Монгол улсын нийслэл Улаанбаатар хот метроггүй байна аа. Ялхаад үлдчихлээ гэж юм. Петро гэдэг зүйл чинь нэг бодлын хүний хэрэглээ мэт боловч те. Одоо улсын хөвд хөгжлийн хөвд ярих юм бол улсын хөгжилд нэг шат хэдэн шатаар Одоо ахиц төвшүүлж үзүүлж байгаа зүйл гэж бас үзэж болох уу? Тэглгүй яах вэ? Тэглгүй яах вэ? Энд чинь нөгөө надад сая би саппорт явж байгаа тэр одоо саппортыг нийт төврийн газрын хүмүүст таа ингээд дуу алд зааж байгаа надад их гой зүйл хийсэн. Метро гэдэг бол зөвхөн А-аас Б цэг төрөх тэвлийг хэрэгсэл биш юм аа. Энд чинь бол тухайн утын бүр том соёл юм аа гэж хэлцгээв. Тэгээ метронд яаж би явж охих вэ? Метро яаж хэрэглэх вэ? Тэгэх юм одоо тэгэл энэ нөгөө дагаалгын бүс ингээд тэгээ тэнд дотчих нь өчнөө олон үршлэгний байгуул, өч нэ системөөс ингээд бүр ингээд аасны төршг ингээд гоё их үлдсэн. Тэгээд энэ хүмүүсийн амьдралыг ямар гоё аа тоо таата болгож гэн. Дэрэс нь эвүүлэмдэж ямар ялангуяа тий саппорт би харахаар я юу нэг бусдад пот метродоор би бүгд нэг явж үлдсэн. Гэтэ саппорон метро яг л даадаг даадаг юм. Тэр туннелийн систем нь Улаанбаатар хотод айгүй тийм тохирох хор тэр жүйднэсээ жакиийнх намайг байн саппоро явуулаад ийм тийм учртай. Тэрэсэн саппоро ч нөрөө яг уртрагаараа одоо Улаанбаатар та нэг уртрагд байдаг. Өвөлтөө маш хүтэн. Бас яг айдлан хотгохгүй юу? Уур амьсгал. Уур амьсгал өвдчих тийм. Тэгээд ихэнх хүмүүс нь өвөлтөөсөө газар би ингээд газар газар дээр ингээд гараад явах юмч хүн барахгүй. Хотын дөвч тийм. Ну хүмүүс найцсан байгаль доош орохлоо бүх юм газар доош оч. Тэгэл үрэсө дандаа алхаж чинь. Тэгэл би ингээд нэг би их нэг өөрө анзарахгүй ингэж явжгаад кит ингээд анзаараад ингэж харсан чинь тэнд нэг ч илүүч илүүдл чинь төв алга. Бара ганцаахны бий лсэн баг. Яг бүгд алхаж чинь. Тэмэлвэн. Тэм учраас энэ чинь зөвөрл нэг нийтийн твэр биш энэ чинь одоо алхаж байгааг бодоход ирүүл мэд болчиход байгаа юм шиг тийм тийм. За тэгээ хүмүүстүүдээ ядаж аюулгүй байлаа. Одоо нэг юм статистикийн тоо гэдэг юм аа зүгээр яг хөө тэрийг би нөгөө яагаад би сайн мэдчихвэ гэхээр би ч нөгөө एनटीВ дээр хотын годомжгээд замын цагдаагийнхантай хамтраад дөрвөн жил нэвтрүүлэх хөдөлсөн. Тэгээд замын цагдаагийнхныхны оо байнгын одоо үгд статистикийн тоомог би мэдчихэж идэв. Тэг яг тухайн жилүүдэд нөгөө Иракт дайм болоод тэгээд Иракийн дайнд үргэджсэн оо Америк зэргийн тоогоос зам тэврий өслөөр Монгол дүржсэн хүмүүсийн тоон хамаг их байс жишээл үү тээ тэр дайм болж байгаа газрыг улан батгаар ярьж байгаа юм. Тийм тоо гарч ирсэн баггүй жишээлээ. Тэгэхээр хамгийн наазах нь энэ тоо байхгүй. Ягаад гэвэл хүмүүс зам дээр явах шаардлагагүй болчих учраас амнаа газар доогор явах болчихдог байхгүй. Машинт та хөлтцөхгүй болчихдог байхгүй. Машинт та хөлтцөхгүй бол тэгэхээр замчдын хой чөлөөлөгдөд гэдэг. Одоо инктайми өргөн хөлөгөөр том одоо нэг туура нэг нэг ямаа автосаа явуулах гал болон золон болж байгаа юм л да тий. Тэр үөр машин орчиход нэг чөлөөтэй өвжөхгүй гэл метро борчсон бол энэ инктайми өргөн хөлөгөөр автос явуулах шаардлагагүй Яг чинь автобус энегээр явж байна. Энэ бүгд чинь чөлөөлөгдчихв. Одоо нэг автобус хэрэгтэй бусд газруудад тэр автобусуудыг явууллаа шүү дээ. Одоо тэгэл нөгөө автобус, мөгтус гэдэг нөгөө автобус мэс хаалт автобус болчиход одоо ингэ юм коё явж байгаа юм шигтэй. Тэгээд ач холбогдлын хэм бол дуус шүү. Зөв хамгийн наадх нь иргэдд ямар ач холбогдол байдаг гэхээр одоо метроны стейшнуд байгаа тий. Одоо ингээд энэ төсөл чинь нийт 14 стейшн байгаа тий. Хамгийн цодлын стейшн одоо 5 шир гэд бодё. Хамгийн сүүлийн стейшн. 5 шард одоо байгаа нэг үлд хөдлөх хөнгө тэ метроны бууталтай ойрхныг үлд өдгөр байдлаач тэ одоо очиод нэг гур өрөө байрыг авал митэхгүй одоо нэг таа нэг гороо өрөө байрыг тавьчаад одоо 70 80 саяар ч юм уу тэ ярьж аваад авчихв х отоогийн ханшаар метро бариглал бол тэр чинь шууд хоёр тийхэн нэмэгдэнэ метроны буутал бариглал бол тэр чинь шууд даблднаа шууд 200 сая бол явчихна иргэдийн амтл бол чинь тэг тусна Одоо хэрвээ метронд зүйл явах гэж бол энд энд стейшн байх юм байна гэвэл тэр тэнд ойрхон байга байрууда зарахэрэггүй. Дөрөвөн жилийн дараа метро барилхлын дараа бол зарахд ирчихнэ даа бэлдэнэ л гэж үлдчихлээ. Би одоо нэг бодлогын түвшинд бас асуулт асуугаад ичмэ хатгултээ. Метро баригдлаа ашиглалтанд орлоо цаг хугацааны хувьд ээлэгдэл гимтэл гарна тэриг мэдээж хүн заасан тийм ээ. Тэгээ манай улсын хувьд ч гэсэн одоо нөгөө мэрэгжил сонголт талбар, эргэлдэггүй мэрэгжил сонгоод өөрө сонирхолгүй мэрэгжлэрээ сураад эдин засаг, мөнгө санхүү бүх зүйлэрээ хохроод байна гэж байгаа. Тэгэхэр ер нь бол Петрото болч юм бол бас ажиллах хүчний асуудал гарч ирнэ. Энэ асуудлыг өөр нь хэрхэн шийдэх вэ? Тоц учраас үүнтэй юм. Сая өмнө би нөгөө сапорот явах тал бүр нэгэн урдхан хугацаагаар яваад айгүй сайн судлсан. Тэгэ натам яг тухайн хүсээс түнэлэн системүүд нь баригдажсэн тэднийгээ узулсан. Дээрэснээ депогоо узсан. Дээрэснээ удирдлагын төвөө узулсан. Тэгсээ яг метроны сүлжээндээ ажилдаг ажлын байр нь аягүй цөөх юм бэл. Тэр ажлын байранд 700 мянган хүн тэргээд яригадаг байтуг. Тэр нөгөө үйлчлэхний байгууллага да. Тэр шинээр бий болсон газрууд та тий. Тэр мөрөнд ажиллаж байгаа хүмүүсийн тоо нь мэдээд байгаа. Тونس яг ингэ нөгөө оо сронж жолооч тийм тэ тэ оператор гэж ирд юм бэлээ тэ тэ засвар үйлчилгээ тэгэхээр удирдахын төвийн одоо нэг респечер тэ тэр минийхэн тоог нь арассан чинь гурван лайн дээр бол маш их хүн хүмүүс ажилтгийм бэлээ тэ тэ технологийн технологийн шинжийг ашиглаж байгаа гэсэн үг тийм гэдэг мэдээж одоо жишээлбэл Парисын Сингапурын метро бол жишээлбэл одоо бүр суперс тийм нэг ч жолоочгүй бүхэн автомат автоматчсан тийм метро байж байгаа жишээлбэл тэ тэр л үл ингэж хүмүүс ойрчгоо тэ Саппоронд хитгэж лээ нада арай 200 гаад гаруун үнэ л удаа ажлын байр зөвхөн тэр метрод агсаа ажлын байраар ангатагтлуун юм тийм маш чөө би гайхад ийм зөвхөн байдгаа тийм ээ гэж энэ бол зөвхөн метроохоо тий зөвхөн метроо гайх түүнээс тагсан гадтай өрчлөөс тийм тэгэхээр нэг осонд шинэ бас ажлын байр тий шинэ ажлын байр би болно чин тэгэд одоо энэ метроны төслөө ч хаана дипон байгаа байх вэ тэр хоо хаан үтэлгийн том орн байх го буучин дэлгэцсэн төсөл нь бол одоо ингээ бэлэн байж байгаа л та нада нь Улаанбаатарныг хилж байгаа юм таадаг байгаа буруу онцолж хэлээд байгаа. 13 оны ジャイカгийн олон улсын байгууллагын хийсэн урдчилсан тээзүүний дагуу одоо энэ тендер зарлагданаа гэж хэлээд байна шүү дээ. Энэ сарын 29-өс. Тийм 2029 гэсэн тийм. Тэгэхээр тэнд надад бол татаж татчих. Ягаад тэгэхээр 13 оных нь ジャйгийн хөтөлтөнд би эхлийн хэсэгт нь оролцоод явьчихсан үнэндээ бол надад их гоё тийм. 13 оноос хойш бол Улаанбаатар хотын төвлөрөл бол бас нэг лэдггүй нэмэгцсэн энэ тухайн торцол судалгаанд нь орсон бат юм. А одоо бол мэдээч чинь тухай бит бол Джейкийн 13-р онд л хийж байгаа судалгаа шүү дээ. Тэрнээс хааш одоо энэ шинэ хөтөлбөрүүд нь бодвол хийж байгаа байлгүй юу. Хун амын тооч шийдэл нэмэгдсэн. А ихтэ нэмэгд тутмаал улам дэрлэ хэрлээ улам ирэгтэй гэдэг нь л одоо боломж нэмэгдэнө гэхээс бол хасагтах одоо баланс бол байхгүй шүү дээ. Хун амын тоо улам нэмэгдээд байгаа, төгжлөл нь улам нэмэгдээд байгаа 13-р онд ямар төгжлөл байсан одоогийн төгжлөлтэй харьцуулах юм бол бүр тенгер гац шиг л юм байх шүү дээ. Одоо ч гэсэн бүр ямар л Бага л тех цогцл хич хэл хичгэд л хэлүүлээ явуулдаг шүү дээ тийм. За ярилцсан дээр ажиллаа. Баярлалаа өрсөнд. За хэлбэр агуулаг нэвтрүүлэг энэ удаад нийслэл хотод метро барих асуудлаар нийслэлийн иргэдийн төлөөлөгчдөө хурлын төлөөлөгч асан ганхууд гүйж оролцуулж ярилцлаа. Дараагийн дугаар хүртэл түр байртай.